Ямар ч байсан та нарын одоо сонссон, үзсэн, харсан бүх юмнуудыг жоохон зэгцэлж Монголын хамт бол энэ чиглэлээр бас нэгцэн ойлголттой болохгүй болохгүй байна гэсэн ийм зүйлийг ярих гэсэн юм аа. Тэгэхээр зөвлөлтөр бол би энэ юм хэлий. Нэгдрийн олон уусууд миний өмнөх лекцүүдийг сонсчээс учраас адилхан юм хар баг. Би жоохон өөр гараа өөр өнцгөр тайлбарлахыг бодъё. Yürüyün olup boluvsatlayıklar hamgın da tüguyumel olup tuğur yuvalar bütüydü, UNESCO basarsın, hoyu bütüydü. Ben olup learning to be, learning to be rejimdik. Ben hayırı mambol atayım. Bilgi engin boluvsatlayın yürüki çik hamgın katıfay cedim. Zatıgıt ben kestirdik. Bir learning to be gittiğin olup Masın dorşuyan болсон эрттэй шүү гэдэг ийм л мессеж өгсөн. Бүгд 72 он дэлхийн нийтээр насан дорштой хүн сурах ёстой байх шүү гэдэг өгсөн. Тэгээд нээлттэй болсон гэдэг нь бол насан дорши болсон нэн бас дэмжиж байгаа чиглэл. Дараагийнх нь энэ суулцахуй түүнд нуугдсан эрдэнэс гэдэг энэ номонд бол энэ хүн яах гэж сурдгийг гэдгийг дөрвөн одоо чиглэлээр дагуулж өгсөн. Болбол баг филор гэдэг тийм ээ. Хүн юм мэдхийн тул сурдаг, хүн хийж чадхын тул сурдаг, хүн болохын тул сурдаг. Энэ нь жоохон манай зөвхөн бийж магадгүй сүүлийн үеийн хамттай амьдарч сурах. Ийм дөрвөн чиглэлээр хүн сурдаг. Тэгэхээр бид нар бол мэдхийн тул сурах гэдгийг маш сайн хийж байна. Одоо хийхийн тул сурах гэдгээр энэ CDR гэдэг нь яг юу юм бэ гэж байна. За сүүлийн үед энэ хүмүүжлийн асуудал эргээд тайл хүчтэй яригдж эхэлж байна. Энэ бол одоо хүн бол энэ 21-р зууны Global Citizenship Education гэдэг одоо UNESCO-ийн олон улсын байгууллагын үүсгэл. Тэгээ хамттай амьдрах гэдэг нь дараач болох. Тэгээ 15 онд би энэ хилцүүлэгтүүд тэр бүрүүхт нь олон ажиллаж байсан. Манай одоо боловсрол хариуцсан дэд захирал бол Чан Тан, Чин Тан гэдэг хүн байсан. Тэр хүн Вакуа хоёр нэлээд Яруусо гуравт том бүтээлийг гаргая гэж ингэ шийдээ. Гуравтаа гаргахтаа тэгээд бүтээл том тийм толгой бүтээл болж чадаагүй. Зөвхөн хүмүүсийн санааг одоо провокацийн тийм оршуу гарсан. Энэ нь бол эрицентрик бүтээлсэн. За өнөөгийн нийгэм ямар уу гэдэг нь бука гэж хэлсэн. Тэгээд энэ дээр хамгийн гол юм бол боловсрол нийгмийн баялаг биш бүх нийтийн баялаг. Тэгэхээр мэдлэг бүх нийтийн баялаг юм бол Мэдлэг нэг хүн нэг институт нэг улс одоо өөртөө ингээд өмчлөөд байх боломжтой болж байна. Энэ л яг нээлттэй боловсролын одоо философийн үндсэн энд гарч ирж байна. Мэдлэг бүх нийтийн баг. Энд ч үлдээх юм. Дараа. Дэлхийн банк өнгөрсөн жил энэ learning гэдэг нь том тайлбар байна. Learning Дэлхийн банк анх удаа энэ суралцахын анхаарал тавьсан. Энэ суралцах гэдэг энийг ерөөсөө бид анхаарал. Тэгэхээр энэ бидний өнөөдөр цааны дараа ярих суралцахын дизайн гэдэг юм бол яг энэ юу болж байгаа юм. Ер нь бол энэ одоо ингээд боловсролын статистикийг үзвэл тэр хурцтайхан манай NDP дээр Монголын боловсролын сектор анализ гэх мэт background study гэдэг хэлцлээ. Тэндээр ямар мэдээлэл юм? Эхтэй, эмхтэй, хөдөө, хоол, хүүс. За тэгээд одоо юу гэдэг вэ? Англи, Янта, тэр тийм юм уу гэхдээ тэгтээ яг суралцсан талын мэдээлэл байх. Энэ ганцхан Монгол биш. Дэлхийн нийтлэг. Тийм учраас дэлхийн банк ийм тайлбар гаргасан. Ер нь сурах үйл ажиллагаа одоо үнэлдэг learning analytics гэдэг юм байхгүй байна гэж. Энийг л одоо дэлхийн банк анхааруулсан. Дэлхийн эдийн засгийн форум аж үйлдвэрийн дөрөвдүгээр хурлаар байна. Энийг одоо яриад байна.
Тэгэхээр тэгээд 10 даад энэ глобал хүмүүн капитал гэж тооцож байна. Хүний капитал. Хүний капиталыг дөрвөн онцлогтой бодох байна. Нэгдүгээр нь оюуны чадвар. Монголчууд оюуны чадвараа дэлхийд 11 гэж байна. Тэгвэл монголчууд бол их монгол ус уу биш. Ер нь бол чадвартай оюуны чадвар. А монголчууд оюуны чадвараа хэрэгж чадж байна. Оюу эзэмсэн мэдлэг боловсрлоо. Тэгээ баялаг үтээж чадж байна. Тэрийг одоо орлого болох хэрэгсэл болгож чадж байна гэж чадахгүй. Бид нэр 49 130 орноос тань мэдлэг хэр зэрэг шингэсэн байна вэ гэдгээр тодорхой. Тэрээр нь үзсэн чинь манай 130 орноос 110. Өөрөөр хэлэх юм бол Монгол улс экспортод өнөөдөр юу гаргаж байна? Оюуны бүтээл гаргаж байна. Мартгүй нэг ганц нэг Японы компани салбар залуучууд юм хийгээд софтвер, аппликейшн хийгээд гаргаж байгаа баг. Эзлэх хувь нь маш бага. Нүүрсээ гаргаж байна, цэсийн байшингаа гаргаж байна, угаасан доллар гаргаж байна. Тэнд маань эзэлж байгаа мэдлэг, шингэсэн мэдлэг одоо манай нэгжлийн улсууд шүүмжилж байгаа нэг байгаа шүү дээ. Байгаа баг уу? Гэхдээ хангалтгүй. Тэгэхээр энэ ийм орчинд бид нэр амьдарч байж, дээд боловсролоо уламжлалтаар яг нөгөө байсан 30-70 оноос хойш ингээд 60, 70 он, 80 он, 90 он, 2000 он хүртэл явсан тэр уламжлалт аргаараа явуулахад бол олцоо. Олцоог болж байна. Бид тэр өөрчлөх гэсэн. Энийг өөрчлөх нэг арга зам бол нээлт бодлол нь юу юм бэ гэдэг. Бид нар одоо ийм мэдээллийг багш ингээд өндөр үнэтэй багшаар ингээд заалт бичээд заалаа. Ингээд мөнгө төлөөд явах уу? 10 минутын видео хийхэд ер нь тэгээд интернетээр онлайнаар хин ч үздэг, хин ч дүүгээ. Тэр заалын 300 хүн юм уу, 100 хүн, 30 хүн биш. Бүхний дээр үздэг юм болсон л байна. Энэ нь л одоо энэ нээлттэй уусгийн давуу тал нь орсож байгаа юм байна. Тийм учраас бол сая ярьсан Джон Даниэл гэх юм уу өмнөд центр нэгэрс суулгаад одоо тэгээ Андрагантийн нээлтийг суулгаад 2-3 сая хүн суулгаж чадсан. Энэ нь чанар хөтлөнд өртгөх асуудал. Энд бол ерөөсөнд үнэхээр одоо цааш харагдаж байна. Манай улсын дээд боловсрол бол тэр хөтлөнд нь одоо 80% байгаа шүү дээ. Дээд сургууль хийсэн насны хүүхдийн дээд сургууль хийсэн хувь 80 хүрчихэж байна. Age participation rate гэж тийм үзүүлэлт байна. 80%. Аа за. Аа. Тэр үртэмж нь ингэж өсөөд байгаа учраас чанар бол өндөр болно гэж одоо ерөөсөө боломж байхгүй. Манай хувьд аа үртэмж өсөх гэхээр бол одоо бид нар мэднэ шүү дээ ямар их гэж ам ямар их хэлээ шунг хилцээд болох юм. Тэгэхээр энэ нээлттэй боловсруулалт бүтээнжи өсгөл чанараач өсгөх нь өртгөө бууруулна гэсэн энэ л үндсэн ойлголтод тулгуурлаж байна. За ингээд сая видеоноос та нар харсан ер нь бол нээлттэй боловсруулалт 3 чиглэлээр одоо хөгжиж байна. Энэ гурваар бол хязгаарлагдахгүй гэхдээ өнөөдөр бид нэг гурван чиглэлийн нэлээсээ ойлгож авах ёстой. Эхний чиглэл нь Open Educational Resource гэдэг. Сургалтын нээлттэй нөөц материал гэж бид нар орчуулж байна. Энэ интернетээр маш олон сургалтын нээлттэй нөөц материал байна. Манай хоёрдог нь бол мөнгө. Нийтийг амарсан нээлттэй хичээл. За гуравдог нь бол нээлттэй сурах хүч. Энэ тухай бид нар